That government of the people, by the people, for the people. Да здравствует мир между народами. Урд минь Монголын удам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог байваа. За сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчд болон сонсогчдоо. Тэгэхээр яг одоо дэлхийд дахинд хамгийн онцлог үйл явдал яг юу болоод байгааг бүгдээрээ мэдэж байгаа. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын зүгээс за хятад улсад тавиад байсан одоо 20% тарифын нэмэгдлээ өнгөрсөн лав гарагт бол 34%-аар нэмж за 54% болгосон. За үүний хариуд одоо бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпин бас Америкийн нэгдсэн улсын зарим бараа бүтээгдэхүүнүүдэд 34% татвар нэмэх тийм шийдвэр гаргасан. За энэний хариуд Дональд Трамп зөрүүлээд за хятадыг хэрвээ энэхүү шийдвэрээс ухрах буюу одоо буцахгүй бол нэмж 50% буюу за хятадын эсрэг авсан тарифыг бол 104% болгож өсгөх тийм хатуу байр сууриуд илэрхийлж сөрдүүлэхийн чанартай мэдээлэл бол хийсэн байгаа. За ингээд харах юм бол нэг ёсондоо бол худалдааны дай ерөнхийдөө ширүүсэж байна. За дайн жинхэнэ утгаараа одоо эхлэж байна гэж харж болохоор харагдаж байгаа юм а. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампын хамгийн сүүлд хятадын эсрэг хийсэн мэдээлэл буюу сөрдүүлэхийн араас за бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын зүгээс өчигдөр буюу мягмар гарагт аль бие усны мэдээлэл хийсэн бөгөөд тэд Америкийн нэгдсэн улстай эцсээ хүртэл үзэлцсэн гэдгээ бол энэхүү мэдээлэлээр илэрхийлсэн. За энэхүү худалдааны дайн ирчээ авч байгаатай холбоотойгоор Америкийн нэгдсэн улсын хөрөнгийн зах зээл хямралд орж за түүнийгээ дагаад Азийн зах зээл хямарч за тэр хямрал нь дэлхийд даяар нөлөөлөх нь бол нэгэнт тодорхой болоод байна. За мөн зарим улс орнууд тухайлбал Израиль болон Япон улсуудын төрийн тэргүүнүүд Америкийн нэгдсэн улсад айлчлах гэж байгаа бөгөөд тэд бүгд за Трампыг өөрсдийн улсад тогтоосон татварыг бууруулах талаар ятгахаар зэхэж байгаа нэгэн тодорхой болсон. За түүнчлэн Еврокомиссийн ерөнхийлөгч Урсула урчигдөр буюу даваа гарагт Америкийн нэгдсэн улсын талд импортын татвараа харилцан тэглэх санал тавьсан талаар мэдээллүүд ар араасаа цацагдж байна. За ямар ч тач эцсийн эцэст худалдааны дайн урд өмнө байгаагүйгээр ширүүхэн өрнөж за Америк хятад хоёр нэг нэгэндээ бол буулт хийх шинж огт харагдахгүй байна. Тэгвэл энэхүү худалдааны дайны шуурга нь Монгол улсад хэрхэн тусах боломжтой талаар боломжит хувилбаруудыг өнөөдөр ярих болно. Үргэлжлүүлэн ярихаас өмнө та бүхэндээ хүссэн бүхнээ хятадаас үйлдвэрээс шууд захиалаад авах боломжтой Shopee Hub цэгийн сайтыг танилцуулж байна. Та хятадын 80 сая гаруй үйлдвэрийн бараанаас бөөнд нь хамгийн хямдар, хамгийн найдвартайгаар StorePay болон Pocket Zero-гоор дамжуулан хүүгүй хуваан төлөх нөхцлөөр захиалах боломжтой. Мөн карго болон хятад доторх тээврийн нэмэлт үнэгүүгээр гэртээ хүргүүл аваарай. Shopee Hub цэг эмэн. Гэл бүндэн захиалчтай юм бах та. Болно штэ минь. За тэгээ Shopee Hub-аар бол хятадын үйлдвэрээс нь одоо шууд Монгол төлбөрийн хэрэгслээр захиалж ингэж болдог гэдээ байгаа. Болно штэ минь. Найдвартай ирнэ захын үнээс хямдхан байж болдсон бах та. Болно штэ минь. Энэ одоо орон нутгад хөргөж өгд юм болов уу? Болно минь. Болно. Миний дөө. Болно штэ. Авахыг хүссэн бүхний хамгийн хямд найдвартайгаар 21.9 төгрөгт StorePay, QPay, Pocket бүх үнэний картаар төлөөд захиалаад аваарай. Ах нь хэлсэн штэ болно гэж. Тэгэхээр хоёр их гүрний хооронд өрнөж буй энэхүү хурцдмал худалдааны дайн нь манай улсад хамгийн түрүүнд эдийн засгийн асар том сөрөг үр дагавар авчрах юм. За учир нь Монголын экспортын 80-аас 90% нь дан ганц бүгд найрамдах хятад ард улсаас хамааралтай байдаг. За эдгээрийг задахын ярбал 40-с 50% нь зэсийн баяжмал, 30-аас 35% нь нүүрс. За үлдсэн цөөн хувийг төмрийн хөдөр авт газрын ховор элементүүд бол эзэлдэг. Нэг ёсондоо бид урд хөрш рүүгээ байгалийн баялгаа гаргаж амьдрдаг үндэстэн гэж ойлгож болно. За иймээс хэрв Америкийн нэгдсэн улс хятадын худалдааны дайн яг энэ ирчээрээ гүнзгийрэх аваас за хятадаас Америкийн нэгдсэн улсад экспортлогддог барааны үн асар өндөр болно гэсэн үг. За хамгийн энгийнээр тайлбарлавал Америкийн нэгдсэн улсын дотоодын зах зээлд хятадын барааны үн асар өндөр болсноор Америкийн нэгдсэн улсын ард иргэд хятад бараа бус харин дотоодын эсвэл арай өөр хямд улсаас орж ирж байгаа бараануудыг худалдаж авна гэж ойлгож болно. Үр дүнд нь бүгд найрамдах хятад ард улсын бараануудын борлуулалт Америкийн нэгдсэн улсын дотоодын зах зээлд зарцсанх байдалд орсноор хятадын үйлдвэрлэл багасна гэсэн үг. За Америкийн нэгдсэн улсын зах зээл хятадд хаалттай болчихвол хятадын аж үйлдвэрлэлийн салбарын зах зээл 350 сая гаруй хэрэглэгчтэй шууд алдна гэсэн үг. За дараа нь харин юу болох уу гэвэл тэр алдагдлаа байхгүй болгохын тулд
Хятадууд аж үйлдвэрлэлийн хүчин чадлаа бууруулахаас өөр аргагүй болж хувирна. За Хятадын аж үйлдвэрлэл буурч эхэлбэл Хятадуудын ашиглах түүхийн эд болон нүүрсний хэрэгцээ дагаад буурч таарна. Өөрөөр хэлбэл манай улсаас авдаг нүүрс, зэс, авт, төмрийн хөдөр гэх мэт бусад түүхийн эдүүдийн экспортод шууд сөргөөр нөлөөлнө гэж бол харагдаж байна. За мөн хэрв Хятадууд төмрийн хөдөр, зэс, нүүрс худалдан авахаа багасгавал тэдгээр түүхийн эдүүдийн эрэлт бол багасж байна гэсэн үг бөгөөд за эрэлт нь багасах үед зах зээлийн хуулийн дагуу тэдгээр түүхийн эдүүдийн үн дагаад бол буурах жамтай. За ийхүү Монгол улс валют олдог ганц салбар болох уул уурхайн салбарын түүхийн эдүүдээ гаргаж чадахгүй болсноор Монгол улсын дотоодын төсвийн орлого тасалдаж валютын нөөц багасна. За яг үнэндээ нөхцөл байдал одоо ийм л үр дүнд хүргэж таарна гэсэн үг ээ. За Хятадын эдийн засаг муудвал Монголын экспорт дагаад буурна. Монголын экспорт буурснаа төгрөгийн ханш суларч, за импортын барааны үн өсөж, инфляц нэмэгдэж, ард иргэдийн худалдаа авах чадвар шууд буурна. Мөн худалдааны дайн хурцтмал байдалтай удаан үргэлжилбэл Монголд хэрэгжиж буй нөгөө олон мега төслүүд бүгд зогсохоос өөр аргагүй байдалд хүрнэ. За нэг ёсондоо бол хөрөнгө оруулалт зогсно гэсэн үг. За гэтэл хөрөнгө оруулалт гэдэг бол өөрөө эдийн засгийн цусны эргэлтэн байдаг. Гадны хөрөнгө оруулагчид өөрсдийн хөрөнгө оруулалт хийх улсаа маш сайн судалдаг бөгөөд за Монгол улс нь эдийн засгийн цар хүрээ багтаа геополитикийн хувьд эмзэг орон тул хөрөнгө оруулалтын маш эрсдэлтэй орчинд бол шууд тооцогддог. За мөн худалдааны дайныг дагаад худалдааны маршрутын хамаарал бол тэр хэмжээгээр нэмэгдэнэ. Монгол улс Хятадын далайн бомбдууд тээвэр логистикийн системээс 90% хамааралтай байдаг. За харин худалдааны дайн эрчимжүүл Хятадын бомбдууд ачааллаа зориуд бууруулж за илүү хатуу шалгалтын системийг хэрэгжүүлж магадгүй. За үүний улмаас Монголын экспорт саатаж за хэвтээр гацах гэх мэт бол маш том эрсдлүүд үүсэж мэднэ. Мөн тээврийн зардал тэр хэмжээгээр нэмэгдэж экспортын өрсөлдөх чадвар түүнийгээ дагаад буурна гэсэн үг. За тэгвэл дараагийн маш том аюул гэвэл валютын ханшийн савлгаа гэж хэлж болно. За энэ талаар баг зэрэг дэлгэрэнгүй ярий. Монгол улсын эдийн засаг яг үнэндээ бол одоо валют олдог 3 том их усүр байдаг. За эхнийх нь түүхийн эдийн экспорт буюу нөгөө автоцэц нүүрсэн дээр суурилсан валютын их усүрийг хэлнэ. За дараагаар нь гадны хөрөнгө оруулалт буюу за гадны бизнесмэнүүд доллар, евро, йоноор хөрөнгө оруулалт хийснээр манай валютын нөөц нэмэгддэг жамтай. За харин сүүлчийнх нь гэвэл гадны зээл тусламжууд байдаг. За гэтэл худалдааны дайн нь манай улсын экспортыг бууруулж гадны хөрөнгө оруулалтыг бол зогсоож за зээл тусламжч бараг орж ирэхгүй бөгөөд за бодлохоор мөнгөний хавханд оруулах гэсэн цаад улс төрийн нарийн санаархалтай зээлүүдэд олгогдож магадгүй нөхцөл байдал үүснэ. Ийхүү гаднаас орж ирэх валютын урсгал буурчхаад байтал эсрэгээр Монголд гаднаас орж ирж буй импорт буурах бус яг хэвэндээ эсвэл бүр эсрэгээр нэмэгдсээр байвал Монгол улсын валют тэр хэмжээгээр гадагшаа урссаар байна гэсэн үг. За улмаар нэг их худалгүй валютын нөөц бол дуусаж дөхөж эхэлнэ. За нэг ёсондоо бол бидний гадагшаа гаргаж байгаа валют орж ирж байгаагаасаа даваад байвал дуусах нь бол ойлгомжтой. За нэгэнт ийм зүйл болж валютын нөөц дундар бол төгрөгийн ханш суларч бусад валютууд бол өсөж за түүнийгээ бид бол одоо төгрөг унаж ноён доллар мандаж байна гэж бол ярьдаг. За мөн мэдээч хэрэг худалдааны дайны гайгаар Монголын импортын барааны үн давхар нэмэгдэнэ. За Монгол улс нийт хэрэглээнийх нь 80 орчим хувийг бол гадаадаас авдаг. За үндэсний үйлдвэрлэлээ дэмжих, хамгаалах бодлого бол маш муутай улс юм. За үүний улмаас төгрөгийн ханш сулрах үед за ноён доллар ирчээ авч гаднаас орж ирж буй барааны үн бол нэмэгдэж таарна. За үүнд бүр бүх төрлийн бараанууд бол шууд хамаарч таарна гэсэн үг. За түүнчлэн бас шатхууны хувьд Монгол улс 100% гаднаас авдаг. За валютын ханш өсвөл шатхууны үн дагаж өсдөг ийм жамтай. За шатхууны үн өсснөөр тээврийн зардал мөн өсөж за үүний улмаас дагаад бүх салбарын үн өсдөг ийм зүй тогтолтой юм. Зөвхөн өргөн хэрэглээний бараа, хувцас хунар, шатхуунаас гадна бас барилгын материал, тоног төхөөрөмж, дид бүтэц, бүр програм хангамжууд гээд одоо бараг бүх зүйлс гаднаас хамааралтай байдаг учраас за бүх юмны үн өснө. За шинээр баригдаж буй орон сууцнуудын үн бас нэмэгдэнэ гэсэн үг. За энэ бүх өсөлт тэгээд цаашаа юунд хөтлөх үү гэвэл за үн өссөөр байдаг. Гэтэл нөгөө талдаа бас цалин хангамж нэмэгдэх ямарч боломжгүй болж таарна. За нийгмийн хамгийн хүнд амьдралтай болон дунд давхаргын иргэд бол энэ бүх дарамтыг хамгийн хүн дээр амсах
амсаж таарна гэсэн үг. За төгрөгийн хадгаламжийн үндэсийн унана. За энэ бүх уналтыг зогсоохын тулд Төв банк бол бодлогын хүүгээ нэмэх арга хэмжээ авч таарна. За үүний улмаас одоо зээфийн хүү нэмэгдэнэ. За ингээд зээфийн хүү нэмэгдснээр эдийн засгийн өсөлт бол удаашрна. За яг Зүнч Ванга шиг одоо хэлэхэд бол худалдааны дай хурцдмал болвол иймэрхүү зүйл болно гэсэн үг. За яг энэ маягаараа байвал бол гарцаагүй ийм зүйл болно. За яг үнэндээ бол муу амлаж байгаа хэрэг огтосоо биш юм шүү. Тэгэхээр үргэлжлүүлэн ярихаас өмнө та бүхэндээ хамтран ажиллагч байгууллага болох Австрийн хууль зүйн товчоогоо танилцуулж байна. За та бүхэн хэдийнэ ичнэ танил болсон байх гэдэгт итгэж байна. За хэрвээ танд болон таны аж ахуй нэгж компанид ямар нэгэн байдлаар хууль эрх зүйн тусламж зөвлөгөө хэрэг болвол Австрийн хууль зүйн товчоонд хандаарай. Тэгвэл худалдааны дайны улмаас Монголд давуу тал үүсэх боломж ер нь байна уу гэх асуулт бас хөндөгдөж байна. За үнэн дээр бол маш хэцүү. За хэрв Монгол улс ядаж Орос хятадаас гадна өөр нэг улстай хэлэлдэг байсан бол бидэнд хятадын оронд өөр түүхий нийлүүлэгч олж авах боломж бас байх байлаа. За гэвч бид гуравдагч зах зээлд гарахын тулд зайлшгүй хятадаар дамжих шаардлага үүсдэг. За хятад бидэнд зориулж буян үйлдэх нь бас юу бол за мөн Оросын холбооны улс нь Украины дайнаас болоод дэлхийн нийтээс харилцаагаа тасалуулчихсан байдалтай байгаа. За иймд Оросоор дамжуулан гуравдагч зах зээл олох совог бол бүрэн хаагдсан гэсэн үг. За мөн Орос өөрөө түүхийн эдийн гол тоглогч учраас за манай улсыг энэ салбарт өөрснийх нь өрсөлдөгч гэж харах тул манад бас хятад шиг сайн дураараа буян үйлдэх нь бол юу бол за мөн одоо үүнээс гадна гуравдагч хөршийн орон зай нээгдэх боломж ч манай дууг нь гарч ирэх учиртай. За гэвч дахиад өнөөх хоёр хөршөөр хүрээлэгдсэн далайд гарцгүй байдлын улмаас ийм боломж бол хараахан олдохгүй байх. За хятадын аж үйлдвэрлэлийн салбар худалдааны дайны улмаас уналтанд орвол Монголд голлох хөрөнгө оруулалт татдаг уул уурхайн салбар дагаад уналтанд орж за тийшээ хөрөнгө оруулалт хийх гадны хөрөнгө оруулагчид байхгүй болох эрсдэлтэй. За гуравдагч хөршүүд ч мөн өөрсдийн гэсэн эрх ашигтай байдаг учраас тэд манад зүгээр Орос хятад хоёртой адил бас буян үйлдээд байна гэдэг бол одоо утгагүй хэрэг. Яг нь Орос хятадын дунд байрлах геополитикийн орчныг маань стратегийн байршил болгон хувиргахын тулд буюу за манай улсыг өөрсдийн түшиц газар болгох зорилгоор хөрөнгө оруулалт хийж магадгүй. Гэхдээ энэ бол нийлээд ярвигтай асуудал. За харин эцэст нь Монгол улсад үүсэж болох цорын ганц бодит давуу тал нь за дотоодын үйлдвэрлэлээ дэмжих боломж бол нэгдэж магадгүй. За учир нь гаднаас орж ирдэг бараа бүтээгдэхүүний үн нэмэгдснээр дотоодын үйлдвэрлэл бол өрсөлдөх чадвартай болно гэсэн үг. За хамгийн түрүүнд үндэсний үйлдвэрлэл буюу одоо мах, гурил, жимс, хүнсний ногооны салбар бол сэргэж за 100% дотоодоо хангах бол бүрэн боломж бүрдэх юм. Мөн өшөө цааш нь мөрөөдвөл химийн үйлдвэр байгуулж за түүнийхээ үр дүнд барилгын материал, цемент, арматур болон бусад дулаалгын материалуудыг үйлдвэрлэх боломж бас бий болж магадгүй. За түүнчлэн гутал, хувцас, ноолуур боловсруулалтын салбарч мөн дотооддоо маш сайн хөгжих боломж нэмэгдэж мэднэ. За гэхдээ ингээд харах юм бол яг үнэндээ өргөн зургаараа бид маш хүнд байдалд орсон нь харагдаж байгаа. За манайх шиг түүхийн эд дээр түшгэлсэн за мөн ганц орны зах зээлээс шууд хамаардаг улс бол хоёр их гүрний муудалцаанаас бол асар их хохирж таарах нь бол ойлгомжтой юм аа. Тэгэхээр би нэг их олон зүйл ярьж та бүхнийг уйдаж нуршаахгүй. За товчхондоо бол манай сувгийн зүгээс 5 жилийн ойдоо эрхлэн гаргасан. За энэхүү XX түүх буюу 20 дугаар зууны түүх. За хүн төрөлхтний фото түүх ном баан бол аль биесээр гарч худалдаалагдаж байгаа. За та бүхэн ингээ ховор ном сонирхох дуртай бол за түүхэнд дуртай бол за мөн одоо манай Subotai Pictures-ийн үйл ажиллагааг дэмждэг тогтмол үздэг бол энэхүү одоо Subotai Pictures сувгаа бол дэмжих үүднээс энэ номыг маань худалдаа авалт хийгээрэй гэж уриалж бас хүсэж байна. За та бүхэн 9924 7042 дугаараар холбогдож худалдаа авалт хийх боломжтой. Тэгвэл бидэнд урьдчилан сэргийлэх боломж байна уу? За ийм нөхцөл байдлаас бид хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? За үүний тулд мэдээч хэрэг бид түүхийн эдүүдээ экспортлох сувгуудаа нэмэх шаардлагатай. За нөгөө яриад байдаг аж үйлдвэрлэл өндөр хөгжсөн боловч за түүхийн эдийн хамааралтай байдаг улсууд буюу за Япон, Солонгос, Энэтхэг, Турк, за Европын зах зээлд бол бид байгалийн баялгаа давхар гаргадаг болох ёстой юм. За ингэж байж бид хятадын аж үйлдвэрлэлийн салбарт уналтанд орсон ч за өөр бусад зах зээлүүд рүү түүхийн эдээ бид нэр гаргасаар байх боломжтой буюу за валютын нөөцөө бүрдүүлсээр байх боломжтой болно гэсэн үг. Даанч үүнийг хийхэд яг одоо бид оройтсон ч байж магадгүй. За хятадын эрх баригчид манайхыг бас тэгж давраах уу? За өөрсдөөсөө хараат байдлыг тэгж амархан туугаад тавьчих уу гэдэг сонин. За ер нь бол үгүй л байх.
За тэгвэл бидэнд өөр нэг бас боломж байгаа нь Оростой тохиролцож Оросоор дамжин өнгөрөөдж гаргах боломж бас байгаа. За энэ бол бас эртнээс яригдсан бодит хувилбар. Даанч харамсалтай нь Оросын амбицлог дайнаас болоод за бас л энэ хаалга бол тодорхойгүй хугацаагаар бол хаагдчихсан байна. Тэгэхээр энэ 3 дахь зах зээлүүд нь бол манай улсын хамгийн том аврал нь мөн боловч за яг энэ бодит байдал дээр үүнийг бол бодлогыг энэ бодлогыг ажил хэрэг болгоход бол маш хүндрэлтэй. Зөвхөн гадны буюу Орос хятадын хүчин зүйлээс гадна манай улсын улс төр өөрөө маш хүнд маш их эрх ашигын зөрчилдөөнтэй Монголыг хэрхэн хөгжүүлэхгүй байх вэ гэсэн бодолтой хүмүүсээр дүүрчихсэн байгаа нь өөрөө нэг хүндрэлтэй хүчин зүйл нь бодож байгаа гэдэг бол үнэн. За гэхдээ гарц зөвхөн бас үгээр дуусахгүй. За бидэнд энэхүү худалдааны дайныг арай хөнгөнөөр даван туулах өөр нэгэн боломж байгаа нь үндэсний үйлдвэрлэлийг сэргээх буюу за дотоодын дархлаагаа босгох явдал гэж хэлж болно. Гэхдээ та бид яг үнэндээ бүгдээрээ мэдэж байгаа. Монголын үндэсний үйлдвэрлэл хятадаас үнэтэй байна гэж бол бүгд ярьцгаадаг. За үнэхээр ч үнэн бас ийм байхаас ч өөр аргагүй. Хятад бол дэлхийн тэргүүлэх аж үйлдвэртэй улс юм. За тэд бараа бүтээгдэхүүнүүдийг дор хаяж хэдэн зуун мянгаас нь эхлээд хэдэн зуун саяар нь өдөр бүр үйлдвэрлэдэг. За эхийг үйлдвэрлэх тусам үйлдвэрлэлийн өртөг бол багасдаг чамтай. За мөн химийн үйлдвэрлэл асар өндөр хөгжсөнд бол тэд бүх зүйлсээ дотооддоо шууд үйлдвэрлэж чадаж байна. За харин манайх бол цөөн тоогоор үйлдвэрлэдэг. Цөөнөөр үйлдвэрлэх тусам үйлдвэрлэлийн өртөг нь нэмэгддэг. За мөн барилгын материалын салбарт дотооддоо химийн үйлдвэр байхгүй учраас за боловсруулах материалуудаа дахиад хятадаас бол худалдаж авч таардаг. Тэгээд эцсийн үр дүнд хятадтай үнээрээ өрсөлдөх боломжгүй ийм байдалд ордгоо. За эргээд ард иргэд нь харин үндэсний үйлдвэрлэл үнэтэй байна гэж бол ярьдаг. За тэгэхээр үнэтэй байхаас өөр аргагүй байдаг нь бол ерөнхийдөө ийм учиртай. За гэхдээ улс орнууд үндэсний үйлдвэрлэлийн бараанууд хэдийгээр импортын бараанаас өндөр өртөгтэй байсан ч үүнийг татврын хуулиар зохицуулж үндэсний үйлдвэрлэлээ ийм дэмждэг үг нь бодлоготой. За дотоодын үйлдвэрлэлийн татврыг бууруулах, за гадны импортын адил төстэй барааны татвруудыг бол нэмэх ийм аргыг бол хэрэгжүүлдэг. За учир нь энэхүү үндэсний үйлдвэрлэл гихч зүйл нь яг амьд тулсан мөчөд бол аливаа ард түмнийг тижээх цорын ганц эцсийн их үүсвэр болон хувирдаг жамтай. За Америкийн нэгдсэн улсч мөн үндэсний үйлдвэрлэлээ дэмжих гэж за өөрсдийн үйлдвэрлэлүүдээ сэргээх гэж энэхүү худалдааны дайныг бол зарлаж байгаа. За Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэсэн автомашин $100,000 гарч байгаа бол за Хятадд үйлдвэрлэсэн адилхан автомашин $80,000 гарч байх жишээтэй. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын дотоодын үндэсний үйлдвэрлэл бол маш их өндөр өртөгтэй байгаа нь бол харагдаж байна. За үүнийг хэрхэн яаж зохицуулж байна вэ гэвэл Трамп яг Хятадын татврыг нэмж за Америкийн нэгдсэн улсын дотооддод үйлдвэрлэсэн автомашинаас илүү үнэтэй болгох байдлаар зохицуулалт хийж хүчээр зохицуулж байгаа юм. За яг автомашин гэдэг нь өөрөө бол ердөө нэг жишээ татсан явдал юм шүү гэдгийг та бүхэн бас ойлгоорой. За үүнийг бас илүү боддоор дэлгэрүүлж ярих гээд үзье. За тун ойрын ирээдүйд худалдааны дайны үр дүнд муу амсаж байгаадаач биш. За тун ойрын хугацаанд яг энэ дайн үргэлжилсээр байвал Хятадын аж үйлдвэрлэлийн салбар бол дороотно. За үйлдвэрлэлийн гарц багаснаар бол өртөг нэмэгдэнэ. За Монголын нүүрс экспорт бол зогсож төгрөг сулрахтаа зэрэгцээд за Хятадын барааны үн мөн давхар нэмэгдэж маш хүнд байдалд орно гэсэн үг. За яг тэр үед үндэсний үйлдвэрлэл нь өөрөө Хятадын өргөн хэрэглээний бараанаас хямд үнэтэй болж хувирах боломж маш өснө. За ингээд цаг тулсан мөчид улс үндэстний ходоодыг өнөх үндэсний үйлдвэрлэл нь торгоон барьж таарна гэж ойлгож болно. За 100% дотоодоо хангах боломжтой мах сүү, гурил, өргөн хэрэглээ буюу ногоо, төмөс, луван, сонгоны үн баг зэрэг өсөж болохч за харьцангуй тогтвортой буюу гаднаас орж ирдэг барааны хажууд бол өрсөлдөхүйс үнэтэй бодж хувирна гэсэн үг. За ерөнхийдөө бол ингэж ойлгож болно. Та бүхэн ойлгосон байх. За би бас чадлаараа ойлгуулах гэж хамгийн энгийнээр бол ярих гэж хичээлээ. За энэхүү өнөөдрийн дугаараар худалдааны дайны улмаас Монгол улсад үүсэх эрсдэл сул талууд болон за үүсэж болсошгүй цөөн хідэн давуу тал за мөн бид бүхэн хэрхэн зөв тоглолт хийж хүнд бэрх цагийг арай хөнгөнөөр даван туулах боломжуудын талаар бол ярилцлаа гэж ойлгож байна. За энэ бол бодит боломж, судалгаа, онол болон практик дээр суурилсан боловсруулсан. За миний баяр гэдэг хувь хүний манд дүгнэлт бөгөөд за үүнд мэдээж буруу болон зөв зүйлс янз бүрийн зөрүүтэй зүйлс бол байхыг бас үгүйсгэх аргагүй учраас ойлгох буюу авах гээхийн ухаанаар хандаарай гэж та бүхэндээ хүсье. Ингээд дараагийн дугаараар уулзтлаа түр баяртай.